Монгол Улсын их сургуулийн 79 дахь удаагийн Эрдмийн баярын ёслол хүндэтгэлийн арга хэмжээнд байна. Эрхэм төгсчид та бүхэндээ Монгол Улсын их сургуулийн 79 дахь удаагийн Эрдмийн баярын мэндийг ахин өргөж та бүгдийн ирээдүйд бүтээх үйлсд чинь өндрөөс өндөр амжилт хүсье. Баярлалаа бүгдэнд. Төр есон дээдлэн хүндэтгэж Монгол улсын төрийн дуллыг хамтдаа эгшиглүүлье. Шинжлэх ухааны сургуулийн байгалийн ухааны салбарын бакалаврын хөтөлбөрийн төгсөгчид багш байгалийн ухааны боловсрол, багш математикийн боловсрол, Бямб цэрэнгийн Ариуна, Пүрвийн Бямб долгор нарыг хүндэтгэл төгсөрье. СИТК-ийн Жахип, Инкваторын Мягмар сүрэн, Мөнх баярын Оюун дэлгэр, байгаль орчныг зайнаас тандан судлал, бакалавр, Бодгэрлийн Буян гэрэл, Адиавшийн Дэлгэр бат, Жахип, Мягмар сүрэн, Оюун дэлгэр, за баяр хүргэе. За дараагийн хүндтэй 6 төгсөгч урьж байна. Батсүхийн Балжин юм, Самбуугийн Жаргал сайхан. За дараагийн төгсөгчдөө байр ажиллаж байгааг хүсье. Тогтун баярын Хун туяа. Тэгш жаргалын Цэрэн лам. Энхүү өнөөдөр зуны дунд сарын дэлгэр сайхан өдөр Монгол Улсын их сургуулийг төгсөж байгаа доктор, магистр, бакалаврын зэрэгтэй төгсөж байгаа нийт төгсөгчдөө 3 ээлжээр Монгол Улсын төв цэг сквадрын талбай соёлын төв өргөөний алтан тайзан дээрээс Монгол Улсын их сургуулийн ректор болоод проректор, за мөн салбар сургуулиудын захирлууд, эрдэмтэн доктор, профессор багш нар нь та бүхэндээ энгэрийн тэмдэг дипломыг тань гардуулж өглөө. Халуун талархлаан дэвшүүлье. Баярлалаа. Сайн үйлс бүхэн үргэлжид дэлгэрэх болтугай. Онцгой хамтсан ангийн охтуу орон зайг хамт ангийн хүү нарухтж үйсэн үйтэнгийн найзууд насан туршдаа нэг ангийн хаа. Гайхалтай. Бүгдээр энэ өдрийг үргэлж дурсаж яваарай. Амжилт хүсье.